Төгсгөчд бурхан хэлэхдээ. Хүний махан бие бол сатаны бөгөөд энэ нь дуулуургийн зан чанараа дүүрэн бас харамсмаар бузар заваа бохир зүйл юм. Хүмүүс махан биеийн зугаа цэнгэлд маш их шундаг. Махан биеийн хэд олон илэрхийлэл байдаг. Иймээс бурхан махан биеийг тодорхой хэмжээгээр жигшин зэвүүлдэг. Хүмүүс сатаны бузар заваан завхарсан зүйлсийг орхих үедээ бурханы авралыг олж авдаг. Гэвч хэрвээ тэд бузар заваан болон завхарлаас өөрсдийгөө салгаж чадахгүй хэвээр үлдвэл сатаны эзэмшил дор байсаар байх болно. Хүмүүсийн хоорондын хуйлдан, хуурмагцан, бас шудраг бус байдал нь бүгд сатаны зүйлс юм. Бурхан чамайг аварч байгаа нь чамайг сатаны эдгээр зүйлээс салгахын төлөө байдаг. Бурханы ажилд буруу байж болохгүй. Энэ нь бүгд хүмүүсийг харанхуйгаас аврахын төлөө байдаг. Чи тодорхой хэмжээгээр итгэж, махан биеийн завхарлаас ч өөрийгөө салгаж, энэ завхрал дөнгөлтгөө болж чадах үедээ аврагдчихсан байх босоо. Чи сатаны эзэмшил дор амьдарч байх үедээ Бурханыг илэрхийлэх чадваргүй. Бузар заваан зүйл байх бөгөөд Бурханы уулзсан зүйлийг хүлээн авахгүй. Чи цэвэрлэгдэж төгс болгоулмагцаа ариун байх болно. Мөн хэвийн хүн байхаа Бурханаар өрөөгдөж таашаагдах болно. Амен. Бид сатаны завхралд өртсөн учраас атаархан тэмцэлдэж, хоорондоо маргалцдаг, бас бүгд хурамж, ёрын сатанлаг зан чанараар амьдардаг. Бас маш аминчхан гэдгийг Бурханы үгээс би ойлгож авсан билээ. Нэг хэсэг би их атаач амьдарч хүмүүсийн эсрэг явуулга хийж алдар нэр ашиг хонж өгсөн. Ингэж амьдрах шансантай ч ангижирч чадаагүй. Бурханы шүүлт гисгэлтийн ачаалал багахан өөрчлөгдөж, шаналлаас ангижирч чадсан юм. Бурхан талархах. 2017 оны 6 дугаар сард би хэдэн цуглааны газрын чуулганы амьдралыг хариуцсан. Бүлгийн удирдагчийн үүрэг авсан юм. Тийм үүрэг аваад би үнэхээр баярлаж, Бурхан өргөж байгааг мэдэрч, хайрыг хариулахын тулд үүргээ сайн гүйцэтгэх ёстой гэж бодсон. Дараа нь цуглаан дээрх нөхөрлөлд маш идэвхтэй байж, бэрхшээл тулгарсан тааруухан байдалд байгаа ах эгч нарыг хараад Бурханы үгийг олж нөхөрлөн асуудлыг шийдвэрлэдэг байлаа. Босод маа намайг эрэхээр үзэх болж цуглаан дээрх нөхөрлөлөөр бодит асуудлыг шийдвэрлэж чаддаг, үүрэгтэй хариуцлагатай байж ах эгч нартай хайрын сэтгэлээр ханддаг гэцгээсэн. Үүнийг сонсоод би үнэхээр дэдсэн юм. Төд одолгүй чуулганы удирдагчийн сонгуул болно гэж сонсоод хүн болгон намайг өндрөөр үнэлдэг юм чинь сонгогдох боломж маань өндөр байж магадгүй. Сонгогдчих бол ах эгч нар намайг бүрчих хүндлэх нь гарцаагүй гэж бодсон. Санал хураалтын дараа ян эгч бит хоёр хоёулаа нэр дэвшлээ. Ян эгч надаас арай их санал авсныг хараад би баг зэрэг төгшөж. Би өөрөөхтэй хариуцлагатай ханддаг, бодиттой ажиллаж хийдэг. Яхаар эгч надаас илүү санал авдаг үлээ гэж бодогдлоо. Гэхдээ үүний дараа нь энэ эцсийн санал хураалт биш, зүгээр л нэр дэвшүүлэлт надад одоо ч боломж байна. Эгчэд надаас дээрдэх юм байхгүй гэдгийг харуулахын тулд үнэнээр зэвсэглэж, амийн оролцох бэрхшээлээ шийдвэрлэхэд нь бусдад илүү их туслах хэрэгтэй. Тэгвэл сонгогдох нь лавтай гэж бодсон. Тэгээд өмнөх цуглаан дээр ван эгчийн дэвшүүлсэн нэг асуудал шийдвэрлэгдээгүй бодоод дараагийн удаад эгчтэй нөхөрлөхөөр Бурханы холбогдох үгийг яран бэлтлээ. Цуглааны өдөр болоход би цуглах газраа очсон ч ян эгч ван эгчтэй нөхөрлж байгааг ормогцоо олж хараад үнэхээр дургүй хүрсэн. Өнөөдөр эгчийн асуудлыг шийдвэрлэхийн тулд нөхөрлөл хийх гээд ирж байхад та энэ боломжийг төрүүлээд бол ачих шүү. Та үнийг алир зохицуулчихсан бол би чаддаг юмаа яаж харуулах юм бэ гэж бодлоо. Мэдээж ян эгчийн нөхөрлийн дараа ван эгчийн царайд нэмсгэл тодорч босоод ах эгч бүгд цаашаа толгойд огцгосон. Үүнийг хараад би үнэндээ баярлаагүй. Миний алдар цуг булаачлаа гэж бодоод ян эгчэд атаархаж байлаа. Таныг энэ цуглаанд ирэхээс өмнө босод маань бүгд миний нөхөрлөг сонсохыг хүсдэг байсан. Гэтэл одоо бүгд таныг хүндлээд намайг бүр хайхрахчгүй байна гэж бодсон. Яг тэр үед хүн болгон баяртайгаар нөхөрлж байсан ч би юу ч ойлгож чадалгүй. Явхаа тэсэн ядан хүлээж байсан юм. Гэртээ очиод сэтгэлээр унан орон дээрээ сууж
тэр талаар бодох тусам сэтгэл улам их тавгуутж. Энэ чигээрээ явбал удирдахч болох боломж маань үнэхээр багасхна. Үгүй шүү. Би нөхөрлөл дээр илүү идэх санаачлагтай байх ёстой. Эгчээ дахин ялагдаж яасан ч болохгүй гэж бодсон. Дараа нь шан эгч Хятадын коммунист намын хатуу хавчлаганд санаа зовж үүрэгтэй богдож байгааг анзаарсан болохоор цуглааны өмнө эгчтэй нөхөрлөх бурхны хэдэн үг даруухан хайж боллоо. Маргааш нь цуглааны газарт эртлэн очсон ч гайхмаар нь тэнд ян эгч надаас ч ирт очичхоод шан эгчтэй аль хэдийн нөхөрлж байлаа. Миний үнэхээр урамх угарч. Та дахиад ийм юм хийж яаж чадаж байна? Таны нөхөрлөл ямар шухан гэрэлтэйг харах хэрэгтэй юм байна. Бүх юмыг хамарч чадна гэдэгт итгэхгүй байна шүү гэж бодсон. Тэгээд үнэмшилгүй эгчийн юу гэж хэлхийг сонсохоор тэдний хажууд суулаа. Ян эгч бурхны үгтэй холбогдуулан хэрэгжүүлтийн зарим замыг нөхөрлсөн ч шан эгчийн суултаа сөрөг байдлын уг үнцийг дуртаагүйг сонсож байхдаа олж мэдсэн юм. Энэ боломжийг ашиглаж өөрийнхөө ойлголтыг хуваалцаад ян эгчийн хамдыг хаг дарах хэрэгтэй гэж бодогдсон. Тэгээд би өөрийнхөө нөхөрлөлийг хуваалцахаар яаравчилж эгчээ сөрөг байдлыг шийдвэрлэхэд зүгээр л хэрэгжүүлэх замтай байлаа гэд хангалтгүй. Бурхан сонгосон хүмүүсээ төгс болгохын тулд агуу улаан лувг товоолгох чуулган ашигладаг тухай үннийг ч олох хэрэгтэй. Бурханы ажил төгс хүчин мэрэгэн ухааныг ойлгосноор л сөрөг байдлаас гарч чадна. Хэдүүлээ бурханы үгийг хамтдаа уншиг гэлээ. Шан эгчийг толгой дохих зур ян эгч рүү нүднийхээ булангаар зэрвс хартал эгч ив хавгүйхэн цааш сууж байгаа надад харагдсан. Надад өнгөц сая толоонд ялсан мэт санагдаж үнэндээ хэнийх нөхрөл үр дүнтэй байгаад хүн бүр харьцуулаад харж болно. Би дахин нүүр бардан байж болох нь муугүй минь нотолж байна гэж бодсон. Үүний дараа би үүрэгтээ илүү итгэвтэй боллоо. Хэн нэгэн муу байдалд орж бэрхшээлтэй тулгарсныг сонсмогцол цаг алдалгүй бурхны үгийг олж тэмдэглэл хийгээд дараа нь тэдэнтэй нөхөрлөдөг байлаа. Хүмүүс толгой дохиж байгаа харагдахаар бөөн баяр болж ямар ч хариу үйлдэл байхгүй бол тэсвэрлэшгүй их санаа зовдөг байсан. Тэгээд сандрах тусмаа бусдын байр байдлыг ойлгож асуудал шийдвэрлэж чадхаа боллоо. Тэгээд бас би улам их ядарч энэ чигээрээ явбал ах эгч нар намайг лавал үнний бодит байдалгүй гэцгээж удирдагчаар сонгохгүй мэн гэж бодлоо. Ялангуяа ян эгч үнний талаар бодиттой нөхөрлөл хийж ах эгч нар санал нийлж байгааг хараад би улам бүр хямарч миний атаархал үүнийг хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа нь илүүлж ян эгчийг үзен ядаж эхлэн бүр эгчтэй ярих ч хүсээгүй. Би алдар нэр ашиг конжооны төлөө тэмцэх байдалтай амьдарч байлаа. Энэ үнэхээр шаналлантай байсан. Тийм шүү. Бурхны үгээс ямар ч гэгэрл авахгүй. Залбиралтаа зүгээр л дүрсгэж. Бурхнаас улам бүр холдож байгаагаа мэдэрч байсан. Дараа нь би завхарсан зан чанараа ойлгож тэр муухай байдлаас гарахын тулд Бурханд залбирч гэгэрлэх хүслээ. Тэгээд Бурхны үгээр л дамжуулан завхарсан байдлынхаа талаар бага зэрэг ойлгосон юм. Тэнд ингэж хэлсэн байсан. Босод хүмүүс өөрөөс нь илүү гараад өөрсдийн үл ашигдаж явах зур. Нэр хүнд олох гэж зарим хүн өргөлж хайдаг. Үүнээсээ болж бусдыг үнэлхийн оронд дайрч давшилж гад орхдог. Инх нь өөрөөсөө чадвартай хүнд атаархаж байгаа хэрэг босов ийм аашаавар аминч жигшүүртэй босов. Энэ нь ямар зан чанар вэ? Энэ нь хорлонтой. Өөрийгөө л бодож, өөрийн хүслийг л хангаж, бусдын үргийг огт хайхардаггүй. Мөн Бурхны гэрийн ашиг сонирхол бус өөрийнхөө ашиг сонирхлыг л боддог хүмүүс муу зан чанартай байдаг бөгөөд Бурхан тэднийг огт хайрладаггүй. Хэрв чи Бурхны хүслийг анхаарч чаддаг бол босод хүн чударгаар хандж чадна. Хэрв чи хэн нэгнийг санал болгож тэр нь авьяастай нэгэн болж боловсрон улмаар Бурхны гэрт бас нэгэн авьяастай хүнийг авч ирэх юм бол чи ажлаа сайн хийсэн байх усуу? Үүргээ биелүүлэхдээ үнэнч байсан байх усуу? Энэ бол Бурхны өмнөх сайн үйл бөгөөд хүмүүсийн эзэмших ёстой мэс чанар эрүүл ухаан юм. Амен. Бурхны үгийг уншаад би ичиж
Хийсэн бүх атаархуу үйлээ алдар нэрийн төлөө хийсэн бүх тэмцлээ эргүүлэн бодсон. Чуулганд удирдагч сонгох гэж байгааг сонсноос хойш би удирдагч болохын хүслэн болсон. Тэгээд нэр дэвшүүлэхэд ян эгч надаас олон санал авсан байгааг хараад эгчийг өрсөлдөгчөө гэж үзэж эгчийн эсрэг чимээг өхөн тэмцэж өрсөлдөж эхэлсэн юм. Ян эгч үннийг нөхөрлөх замаар ах эгч нарын асуудлыг шийдвэрлэхийг хараад би атаархаж алдар цог минь хулгайллаа, удирдагч болох боломжид минь занал хийллээ гэж бодоод эгчтэй нууцхан өрсөлдөж эгчийн нөхөрлөөс алдаа хайж ирж өөрийгөө өргөмжилж эгчийг далдуур басаж үүргээ гих эрэг хандлагыг мохосон юм. Би ялч чадахгүйгээ ойлгоод эгчэд дургүйцэх болж бүр эгчийг анзаарахыг ч хүсээгүй. Алдар нэр ашиг хонжооны төлөө зүтгэж үүрэгтэй атаархуу байж эгч рүү үг хэлээр дарж эгчийг гадуурхаж гагцгүй сатанлаг зан чанар л илчилж маш аминчхан жигшүүртэй хорлонтой байж би сатанлаг зан чанарт амьдралаа үндэслэн бусдыг шархлуулаад зогсохгүй дургүйцэл шаналл донд амьдарч байсан юм. Энэ надад 3 улсын үлгэрийн жохоёг санагдууллаа. Жохоё жүгэл ян байн гатаархдаг өөнтөгч нэг юм байсан. Тэгээд өгөхийнхээ өмнө юу төрсөн юм чил янгийн хэрэг юу байх вэ гэсэн. Тэгээд эцэст нь уурандаа өгсөн шүү дээ. Тийм шүү. Атаархлын аимшиг дүр дагавар энэ биш шүү. Тийм ээ. Би ч үүнтэй адил байр суурь олж авах гэж зүтгэхтэй атаархаж амийн оролдоо саатуулаад зогсохгүй. Бусдад хор хөнөөл учруулж яснаа ухаарсан. Би ямар ч хүн чанаргүй байж бурхан үндэ гутаж үтсэн ятсан. Тийм шүү. Үнэндээ бурхан намайг хэв чанар сайтай хүний хажууд байлгахаар зохицуулж эгчийн давуу талаас суралцаж сул талаа залруулна гэж найдсан. Тийм шүү. Би зүгээр л тэмцэж харьцуулалт хийгээд эцэстээ юу ч олж авалгүй асар их шаналсан юм. Би маш муухай гэж. Тийм ээ. Тийм шүү. Бас бурханы гэрт үнэн засагладаг. Удирдагчдыг сонгоход зарчим гэж байдаг. Наад зах нь тэд үннийг хүлээн зөвшөөрч хэрэгжүүлж чаддаг хүн чанартай хүмүүс байдаг. Харин би үргэлж атаархаж алдар нэр ашиг хонжоо хөөж хүн чанаргүй амьдэрсэн. Тийм болохоор удирдагч байхад тохирохгүй болсон юм. Би тэмцгээ болж үннийг хэрэгжүүлж бурханы үгийн дагуу амьдрахад анхаарах ёстойг мэдэж байлаа. Ийм зөв зам байсан юм. Тийм шүү. Амен. Тэр бүхнийг ухаарад сэтгэл үнэхээр оожирсан. Бурханд талархъя. За ингээд сонгуул болдог өдөр би. Бурхан минь. Ямар ч үр дүн гарлаа гэсэн таныг дуулууртай дагмаар байна. Бас шударгаар саналаа өгнө гэж залбирлаа. Гэхдээ яг санал өгөх цаг ирэхэд бас л сэтгэл хоёрдож хэрвээ ян эгчэд санал өгөөд эгч сонгогдчих бол бусад маань намайг юу гэж бодох бол намайг эгчтэй дүүцэхгүй гэж хэлхэн лавтай гэж бодогдлоо. Яг тэгэхэд бурхны ийм үг санаанд орсон. Чи буулт хийж хойштойж бусдыг санал болгож дэмжиж сурах ёстой. Тийм ээ. Онцгойрч алдарсан хүртэх боломж олдмог завшааныг ашиглахаар бүү тэмц бууяар. Чи буулт хийж сурах ёстой. Гэхдээ үүргийн биелэлтэд хойш тавих ёсгүй. Чимээг өхөн талд байдлаар ажилдаг, үүргээ үнэнчээр биелүүлж байхдаа бусдад онгордгүй хүн бай. Чи нэр хүнд байр суурь, ашиг сонирхлоо орхих тусмаа улам амар амгалан болж зүрх сэтгэлд чинь улам их орон зай нээгдэж, байр байдал чинь сайжирна. Үнэ. Тийм шүү. Амен. Амен. Тэгээд би бурхны үгийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Нэр хүнд байр суурийнхаа төлөө амьдраад ээж болохгүй гэж бодсон юм. Яг Тийм шүү. Ян эгч сайн хэв чанартай нөхөрлөл нь бодтой болохоор эгчийг удирдахч болох нь чуулганд төдийгүй. Ах эгч нарын амийн оролтод үр өгөөжтэй талаар бодлоо. Би үннийг хэрэгжүүл чуулганы ашиг сонирхлыг хамгаалах ёстой байсан болохоор эгчэд санал өгсөн юм. Бурхан талархъя. Эгч удирдагчаар сонгогдож би ч маш тайван санаа амар байж эцэст нь үннийг хэрэгжүүлж чадсан гэдгийг мэдэрсэн. Бурханд талархъя. Дараа нь 2018 оны 4-р сард би чуулганы удирдагчийн үүрэгт сонгогдоод чуулганы ажил хариуцсан өөр хэдэн ах эгчтэй хамт ажиллаж байлаа. Анхандаа бид чуулганы бүх ажлыг хэлэлцэж үнэхээр саадгүй хамтран ажиллаж байсан ч хэсэг хугацааны дараа бичиг хэрэг хариуцсан Ли эгч сайн хэв чанартай юм хурдан сурдаг нь анзаарэгдсэн юм. Эгчийн нөхөрлөлд бусдыг гэгэрүүлж босгон байгуулж байсан. Би эгчийг үнэхээр биширсэн ч
зэрэг атаархаж. Эгчийн хариуцсан ажилд оролцохоор хичээж эхлэн эгчээс хоцрохгүй тулд илүү их чадвар зарчим сурахыг хүссэн. Нэг өдөр удирдагчаас ирсэн загталд өөр бүсийн чуулганд ажил хариуцах хүн хэрэгтэй байна гэд. Лэгч сайн тохирох болов эгчийн талаар үнэлгээ цуглуулж чадах уу гэж асуусан. Миний атаархал шууд л хөдөлж. Тэд лэгчийг хөгжүүлэх хүсэлтэй байх шүү. Эгч хэв чанар сайтай юм хурдан сурдагч гэсэн. Итгэгч болоод удаагүй амийн оролт нь өнгөцгөн. Би эгчээс юугаараа дутах юм бэ? Яагаад намайг яв гэхгүй байгаа юм? Лэгч очоод тэр үргийг авах юм бол бусад маа намайг юу гэж бодох юм бэ? Надаас мундаг гэх нь гарцаагүй гэж бодлоо. Ингэж бодоод улам бүр тавгэрхэж дараа нь эгчийг хараад бараг хайхраачгүй. Ингэж аашлахыг минь хараад эгч боогдож надтай урдих шигэ альваг хилцхий боллоо. Хэд хоногийн дараа лэгчийн талаарх ах эгч нарын үнэлгээг аваад бүгд эерэг байхад зогсохгүй. Миний талаарх үнэлгээнээс ч дээр байгааг хараад би үнэхээр их атаархаж байсан. Би удирдагч байж хамтрагчийнхаа ч дайд хүрэхгүйсэн. Ямар ичмэр юм бэ? Энэ талаар бодох тусам улам бүр тавгүйтлээ. Тэгээд зориуд өөр нэг эгчэд хандан. Эгч, таны үнэлгээ яачихав вэ? Ямар ч ялган таних чадваргүй юм. Лэгч сайжирсан ч гэсэн амийн оролт нь хөнгөцгөн байгаа. Та эгчийг маш их магтсан байна. Гэтэл эгч өөр чуулганд очиод бодиттой ажил хийж чадахгүйгээсээ болж ажлыг хойш татвал таал муу л хийсэн болно шүү гэлээ. Надаас ийм үг сонсоод тэр эгч баг зэрэг айж. Бодит нөхцөл байдал дээр тулгуурлан тэгж битсэн. Гэхдээ байдлыг бүрэн бодолцож үзээгүй байна. Дахин нэг бодож үзье гэж хэллээ. Хэдийгээр би хийх гэсэн юм хийсэн ч юр баярлаж чадахгүй байсан юм. Ялангуяа лэгчийг хараад мөс чанартаа би зэмлүүлж үнэхээр буруутайгаа мэдэрсэн. Муухай ичгүүртэй зүйл хийчихэд эгчийг эгцэлж харц зүрхлэхгүй байлаа. Тийм шүү. Эгч нэг л биш байгааг минь хараад над дээр хурч ирээд ямар нэг юм болоо юу гэж санаа зовон асуулаа. Ингэж асуухын сонсоод буруутай гэдгийг бүрч их мэдэрч. Зүгээр л тийм ээ гэж төгт чин хэлчихэд өөр өрөөлөө санд минь орж бурхны өмнө согдон. Бурхан минь. Би маш ухаангүй юм. Бүх хүний үнэлгээг харж хаад лэгчэд атаархаж бүр арга ударгаар нэгчиг хорлоо. Бурхан минь. Иймэрхүү юмыг үзэн яддаг гэдгийг тань мэднэ. Гэхдээ би завхарсан зан чанартай хүлэгдээд болж чадахгүй байна. Бурхан минь. Өөрийгөө үнэхээр мэдэж завхарсан зан чанараар амьдрахаа болоход минь намайг гэгэрүүлээч гэж залбирлаа. Залбирсныхаа дараа би баг зэрэг тайвширч компьютераа асаагаад бурхны үгийн 2 хэсгийг уншсан. Бурхан ингэж хэлсэн байдаг. Хэрв тэд өөрсдөөсөө дээр хин нэгнийг харвал түүний тухай цуу яриад дэгдэх юм уу бас дарлаж. Бусдад түүнийг өндөрөөр үнэлүүлэхгүй, дээш гарахгүй гэсэндээ увайгүй арга ашигладаг бол ингэх нь бие тоосон. Өөрийгөө зөвтгдөг завхарсан зан чанар түүнчлэн залхай. Ом ихтэй, дотор тамиртай байдал бөгөөд ийм хүмүүс зоригтой хүрэхин тулд яхаас ч бодсдгүй. Тэд ингэж амьдардаг атлаа өөрсдийгөө агуу, сайн хүмүүс гэж боддог. Гэвч тэдэнд бурхнаас имийг зүрх сэтгэл байдгүй. Юун түрүүнд эдгээр асуудлын шин чанарын өнцгөөс ярил ингэж авиралдаг хүмүүс өрдөөл хүснээ хийж байгаа хэрэг босоо. Тэд бурхны гэрийн ашиг сонирхлыг анхаардаггүй. Тэд бурхны гэрийн ажилд учирсан хор хохирлыг үл харгалзан өөрсдийн мэдрэмжийг л боддог бөгөөд өөрсдийн зорилготол хүрэхийг хүсдэг. Ийм хүмүүс бие тоож өөрийгөө зөвтгөхөөр зогсохгүй. Аминчхан жигшүүртэй байдаг. Тэд бурхны санаа зорилгыг огтхонч хайхардаггүй. Ийм хүмүүс бурхнаас имийг зүрх сэтгэлгүй байдг нь ч хэрэгэлзээгүй. Иймээс тэд
Буруутгах ямар ч мэдрэмжгүй, ямар ч айцгүйц, болгоомжлол төгшүүргүй. Мөн үр дагаврыг бодолцож үзэлгүйгээр хүссэн бүхнээ хийж зоргоор авиралдаг. Тэд үргэлж ийм зүйл хийдэг, байнга л ийм маягаар аашилж ирсэн. Иймэрхүү хүмүүс ямар үр дагавартай тулгардаг вэ? Тэд асуудалд орно, тийм биз? Зөөлрүүлж хэлбэл ийм хүмүүс дэндүү атаарх уу, хувийн алдар нэр байр суурийг дэндүү их хүсэмжилдэг, дэндүү хуурамч залхай байдаг. Арай хатуухан хэлэхэд гол асуудал нь ийм хүмүүсийн зүрх сэтгэл бурхнаас өчүүхэн ч эмээдгүй. Тэд бурхнаас эмээдгүй бөгөөд өөрсдөө туйлын чухал гэж бодон өөрсдөө бүх талаар бурхнаас дээгүр, үннээс дээгүр хэмээн үздэг. Тэдний зүрх сэтгэл бурхан хамгийн дурддах үн цэнэгүй, хамгийн өчүүхэн бөгөөд тэдний зүрх сэтгэлд бурхан ямар ч байр сургүй байдаг. Зүрх сэтгэлд нь бурханыг их орон зай байдгүй, бурханыг хүндэлгүй хүмүүс үнэн рүү орсон уу? Үгүй. Тэгвэл тэд баяр хөөртэй явж завгүй байн нилээд их хэрч хүч зарцуулдаг нь юуны тулд вэ? Ийм хүмүүс бүр бурханы төлөө зарлагдахын тулд бүхнийг орхиж асар их завсан гэж хэлтэгч. Үнэн дээр тэдний бүх үйлдэлийн сэтэл, зарчим, зорилго нь өөрсдийнхөө ашиг тусын төлөө байдаг. Тэд бүх ашиг сонирхлоо хамгаалахар л хийж байгаа. Иймэрхүү хүн амьжигтай гэж та нар хэлэх үгүй юу? Ямар төрлийн хүн бурханыг хүндэлдэг хүн бэ? Тэр хүн биеэ тоосон бус уу? Сатан бус уу? Ямархуу зүйлс бурханыг хүндэлдэг вэ? Амьтдаас гадна бурханыг хүндэлдэггүй бүхэн чөтгөрүүд сатан, тэр хүн тэнгэрэлж болон бурхантай өрсөлддөг хүмүүс юм. Сатанд хорлогдож, дэвсүүлэн, улмаар үзэл санаа, бас ёс сурт хүн. Мэдлэг ухаан, эрүүл ухаанд нь сатан ноцтой хор хүргэсний улмаас хүнд ялзарсан зан чанар үүсдэг. Сойр зүйлийг сатан завхруулж, бурханы анх бүтээсэнтэй огт адилгүй болгосон учраас л хүн бурханыг эсэргүүцэж үннийг ойлгодоггүй. Бурханы үгэнд би маш их хямарч сэтгэл эмзэглсэн юм. Бурхан миний байдлыг ягтаг илчилсэн биш үү? Удирдагчлын ихчиг хөгжүүлээ гэж хүсэхэд би атаархаж, туйлшран, бүр жигшүүртэй байдлаар ихчийг хорлож шүүсэн. Чуулганы ашиг сонирхлыг огт бодолцолгүйгээр тэр үргийг огт нь саад хийх бүхнийг сэдээд хүссэнээ авахын тулд хиймээр санагдсан бүхнийг хийж бие тоож, дураараа ашлаад бурханыг огт хүндэтгээгүй. Илүү олон хүн хүслийг бодолцож, үүргээ биелүүлнэ гэж бурхан найддаг. Тийм ээ. Би ч сайн мэдэж байсан. Лэгч сайн хэв чанартай, үннийг эрэлхийлэхэд анхаардаг. Тийм болохоор илүү сургах боломж олдвол амийн оролт чадвар нь сайжирч, чуулганы ажилд үр ашгаа өгнө гэдгийг сайн мэдэж байсан ч би нэр төр байр сууриа хамгаалахаар оролдон ихчиг хойш татаж тэр үүрэг томилогдоход нь саад хийхэр залхаа аргач ашиглаж өөрийн мэдэлгүй сатаны гар хөл болоод чуулганы ажлыг өмүүлж байлаа. Би өөрийгөө үнэхээр зэмлсэн. Атаархал бурханы хүслээс зөрдөг гэдгийг мэддэг байсан ч үүнээс болоод тийм хүний үнэргүй юм хийж чуулганы ажлыг өмүүлж тэгээ зогсохгүй муугүйлдэж бурханыг эсэргүүцэн гэж хязээч төсөөлөөгүй явлаа. Тэгэд бурханы ийм үгийг сансан. Сатанд хорлогдсны улмаас хүнд ялдарсан зан чанар үүсдэг. Яг л хүн бүр өөрийгөө боддог. Би үхэхээр чи үх. Тэнгэрт ч газарт ч би өөрийнхөө эзэн нэг ууланд хоёр барбагддаггүй гэх мэт. Тийм ээ. Сатаны хороор үзэл бодол минь гажуудсан болохоор би үргэлж атаархаж өөрөөсөө мундаг хүнийг хаж твчдгөө яснаа бодсон. Тийм шүү. Би ямар ч бүлгийн тэргуунд байхаар тэмцэхийг хүсэж өөрийгөө бусдаас дээр байх ёстой гэж бодоод надаас илүү чадвартай гэж бодогдсон хүнд ч эргэтгэж хандж чадаагүй. Би тэдний нүдэнд орсон хог мэт үзэн атаархаж алагчилдаг байсан. Үннийг эрэлхийлдэг эргэн тойрныхаа хүмүүст атаархаж, гадуурхаж, дайсагнаж, бүр арх ударгаар нь тэднийг хорлсон. Би ямар ч хүн чанаргүй байж. Би өөрөө дээшилж бусдыг буулган авч тэмцэж ялахыг л хүсдэг. Бууж өгдөггүй өнгөрөхийг л хүсдэг байсан. Би амьд сатан байсан биш үү? Тийм шүү. Яг тэгэхэд л би
Амьд үлдэхийн төлөөх тэр сатанлаг хор дүрм миний уг чанар усныг харсан юм. Би тэдгээр зүйлийн дагуу амьдарч, улам амиа хичээж, биеэ тоож, хорлонтой болсон. Бурханд гимшихээс татгалцаар байвал Бурхан намайг үзэн ядаж таягдан хаяна гэдгийг мэдэж байлаа. Энэ бүхнийг ухаарад үнэхээр айж, Бурханд яран залбирч, гимшмээр байгаагаа хэлээд тэр цагаас хойш үннийг хэрэгжүүлж сатанлаг хорийн дагуу амьдрахаа болохоор хичээн гэлээ. Хэд хоногийн дараа удирдагчаас ирсэн захианд ерөнхийдөө леегчийг нөгөө чуулганы ажилд тохирохоор юм байна гэсэн байсан. Үүнийг уншаад сэтгэлд нэг юм огшсон ч атаархал маань намайг дахин удирдах байгааг даруй ухаарад Тийм шүү. шууд Бурханд залбирч өөрийгөө хаяхад бэлэн болсон. Залбирсныхаа дараа Бурханы үгээс дахиад 2 хэсгийг уншлаа. Бурхан хэлэхдээ чи амин жигшүүртэй гэдгээ илчилж үүнийгээ ухамсарлах юм бол үннийг ирж хаах хэрэгтэй. Бурханы хүсэл нийтгэхийн тулд би яах вэ? Хүн бүр ашиг тус болохын тулд яаж үлдэх вэ? Өөрөө чи эхлээд ашиг сонирхлоо хойш тавьж биеийн хэмжээнийхээ дагуу багаар орхих ёстой. Үүнийг хэдэнтэй туусны дараа тэдгээрийг бүр мөсөн хойш тавьж чи улам бүр тууштай болно. Ашиг сонирхлоо хойш тавих тусам хүн болохын хувьд мэс чанар эрүүл ухаантай байх ёстой гэдгийг улам мэдэрнэ. Амьд сэтэлгүйгээр чи илэн далангүй шулуун шудраг хүн байж Бурханыг сэтгэл хангалуун байлгахын тулд л альфаг хийж байгаагаа мэдэрнэ. Ийм ааш авир чамайг хүн гэж дуудал хүнцэнтэй болгож энхүү амьдрснаар чи нээлттэй үнэнч жинхэнэ хүн байж цэвэр мэс чанартай Бурханы харьсан бүх зүйлийг хүртэх хүнцэнтэй гэдгээ мэдэрнэ. Ингэж амьдрах тусам чамд улам тууштай, гэгээлэг санагдана. Ийхүү чи зөв зам төхөл тавьсан байх босоо. Хэрвээ чи Бурханы хүслийг үнэхээр анхаарч чаддаг бол босод хүн чударгаар хандаж чадна. Хэрвээ чи хэн нэгнийг санал болгож тэр хүн чинь авьяастай нэгэн болж боловсрон улмаар Бурханы гэрт бас нэгэн авьяастай хүнийг авчирах юм бол чи ажлаа сайн хийсэн байх босоо. Үүргээ биелүүлэхдээ үнэнч байсан байх босоо. Энэ бол Бурханы өмнөх сайн үйл бөгөөд хүмүүсийн эзэмших ёстой мэс чанар эрүүл ухаан юм. Аамен. Амен. Бурханы үгэнд хэрэгжүүлэх замыг тодорхой заасан. Би өөрийнхөө ашиг сонирхлыг орхин Бурханы гэрийн ашиг сонирхлыг бодох ёстой. Тодорхой салбарт өөрөөсөө сайн хэм байна. Түүнийг санал болгох ёстой. Тэгснээр авьяаслаг хүн бүр Бурханы гэр давуу талаа ашиглаж хаанчлалын сайн мэдээ түгээхэд хувь нэмрээ оруулж чадна. Тийм хүн л хүн чанартай. Бурханы хүслийг хайхарч Бурханы гэрийн ашиг сонирхлыг хамгаалж чаддаг хүн юм. Тийм шүү. Тэд Бурханаас цаашаал хүртдэг. Бас инхэн сайн үйл. Би тэр оройдоо легчтэй очиж уулзаад тэр үүргийг амаар байгаа эсхийг асуулаа. Игч хийхийг хүсэж байсан ч итгэгч болоод удаагүй биеийн хэмжээ багтай болохоор сайн хийхгүй байх гэж санаа зовж байгаагаа хэллээ. Игчийн завинлыг сонсоод би Бурханы хүслийн талаар нөхөрлөж, Бурханд түшиглэж найд бас үүрэгтэй үнэн зарчмыг ирж хайхад анхаар гэж зоригжуулсан юм. Хэд хоногийн дараа их чинь үргээ биелүүлэхээр явлаа. Би ч үнэхээр баярлаж үннийг хэрэгжүүлж нэр хүнд байр суурийн төлөө амьдрахгүй байж чадах нь шудраг нэр төртэй амьдрах цорынхан зарга гэдгийг мэдэрч. Амен. Зүрх сэтгэл тэр чигтээ амар тайван болсон. Эргээд харахны би завхарсан зан чанарынхаа дагуу амьдарч үргэлж атаархаж алдар нэр байр суурийн төлөө тэмцэж сатаны завхралд өртөн дог тохуу болж чаналантай амьдарч байж. Тийм ээ. Бурхан намайг илчилж аврахын тулд янз бүрийн хүн юмс үйл явдал орчныг бүрдүүлсэн. Бас намайг илчилж шүүх, усалж тэжээхийн тулд үгээ ашигласнаар эцэст нь би сатанлаг уг чанараа мэдээж авч атаархуу байх. Алдар нэр ашиг хонжооны төлөө тэмцэхийн мөн чанар үр дагаврыг олж харсан юм. Тэгжил би үннийг баг зэрэг хэрэгжүүлж жаахан мэс чанар эрүүл ухаантай болж чадсан да.